цаана мөч юм. Наа чин зэрэг охтой мөхчин. Тэг нэрний хаан тухайд гэвэл мөчи гэдэг нэр манай аа болон миний нэрний эхний хоёр үсгийн нийлбэр. Тэгээд артист нэмээ өгсөн байгаа. Тэг би 2001 онд төрсөн. Одоо 22 настай. Одоогоор Орсын албаны улсын Москватын Руденд олон улсын харилцааны мэргэжлэр 4-р курс суралцдаг. 10 жилийн сонгоо архинд өргийн ирээдүйн зохицуулалтын 86-р сургуульд төгссөн. 2018 онд 10 жилийн төгссөн. Тийм ер нь бол миний бага нас гэвэл 1-р хороол би чинь багасаа амьдэрсэн. Тийм болохоор 1-р хороолт миний бага нас өнгөрсөн. Тэгээд багасаа дуулах туртай цэцэрлэгтэй ч байгдуулдаг байсан. Тэгээд шинэ он болตก тийм хөвгтэйсэн. Тэгээд 10 жилдээ ороод ер нь 1-р ангиас 12-р анги төгсөх болгоно. Төгсөх хүртлээ. Урлагийн үзлэгийн гоцлол дунд 1-р байранд ортог тийм дуулах туртай хөвгтэй лээ. Тэгээд сургуулаа 10 жилээ төгсөөд МОСТ 1 жил сурсан. Яг тэр 1 жил сурч байгаа хугацаанд анхныхаа дууг гаргаж исэн. Тийм шүү дээ. 2 жилийн өмнө гаргасан 21 онд гаргалаа да. 21 онд Catchy гэдэг дуугаа гаргаж исэн. Та бүхэнд One XP-г танилцуулъя. Энэ нь дэлхийн хамгийн том албан ёсны бооцооны сайт бөгөөд та өөрийн хүссэн спорт төр мөрийг тавих боломжтой. Энэ сард манай Монголын Dota болон Counter-Strike-ийн багууд олон улсын тэмцээнд оролцож байгаа учраас та бүхэн өөрийн ёндоогоо үзэн Монголын багуудаа дэмжээрэй. Мэдээж бүх зүйлд эрсдэл байдаг. Тиймээс та эрсдлээ хамгийн түрүүнд бодоод үзээрэй. Танд амжилт хүсье. За одоогор клипний асуудал юм да. Дуу болохоор би ингээ өөрөө аяа аваад тэгээд үгээ өөрөө ингээ биччихэн. Клип болохоор тэр чинь айгүй олон хоногийн асуудал. Тэгээд ганц миний биш олон өөр хүмүүсийн хамтын ажиллагаа болохоор тэрэн дээрээ зохицож хамтарч ажиллахад ер нь бол клип бол хамгийн их нухчаа давагддаг үе шат гэх юм уу? Уран бүтээлээ. Өмнө жилийн 100 тоонотын артист, продюсер Дисант Ах маань холбогдоод ингээд эмгтэй лейбл нээж аамаа. Тэгээд сонирхох юм бол ингээд хамтран ажиллах уу гэсэн санал тавьсан. Тэгээд тухайн үедээ энэ зөвхөн яриад төдий байж байгаа. Сая энэ жил 23 оны яг нэг сараас яг хамтарч ажиллаад тэгээд анхныхаа дууг яг Ladies Only дээр Ladies Only-гийн анхныхаа дууг цацуулсан багт 4 сард тийм хамтарч ажиллаад одоогор 2 дуу гаргасан байгаа. Би ер нь бол цэцэрлэгт байхасаа бага насндаа гэсэн үг шүү дээ. Киви хамтлагийг их сонсдог байсан. Киви хамтлагийн Ука ихчиг бол их шүтэн бишэрдэг фэн нь тийм охин байсан. Тэгээд яг тэр үеэс ахуулаад ер нь айгаа дуулах хүсэлтэй тийм надаа хамгийн том инспирэшн өгсөн. Тэгээд үүний дараагаар би Риана Бьонси хоёрыг гадаадаас анх сонсоод тэгээд яг юм уран бүтээлч болж том стадионд тоглолт хийх яг ийм зүйлүүд юм өрөөдлүүд манадд ингээд бий болж ирсэн гэх юм уу. Том хэмжээний шоунд дэр гарах мэтэрч бол нэхэр брайн гой үгээр хэлхийн харахгүй гой яддаг. Зөвхөн ингээд YouTube-ийн цаанаас ингээд дэмждэг шүү сонсдог шүү гэдэг ингээд YouTube-ийн тон дэр харагддаг байсан ингээд хүмүүсээга ингээд яг бодтороо ингээд цэнгэлдэх дүрэн тим хүмүүс ингээд бодит мэдрэмж гэдэг бол бүр шал өөр. YouTube дээр ингээд дуудацч хүмүүсээс комент авах ингээд яг өөрөө боддороо гарч иж дуулж тэр олон хүмүүсийн энерги алах ташаалт тэр их зүйл амарын гой хүчтэй энерги надад өгдөг айгүй юм айгүй талархмаар санагддаг шүү тэг. Монголын эмэгтэй лэбрүүдийн төвшин гэж сайн байж байгаа гэдэг 10-аас 100 хувиар үнэлэх юм бол өөрөө ч бодлоо. Монголын эмэгтэй лэбрүүдийн төвшин бол би сайн гэж бодож байна. Тэг. 10-аас тэг. Араас юс гэж бодчихсон. Тэгвэл хамгийн сайн нь. Хамгийн сайн нь NMN гэж бодчихсон. Аа за. Бид нэг даа мэд сүлийн дайгу хийд олж байгаа энэ дууны түүхийг бид яаж болох вэ? Аа. Окей. За энэ дуу болохоор producer Mono гэж залуутай хамтарч хийсэн. Тэгээд анх Aya би өөрөө
дахиалаад гэх юм уу? Ингээд тахилт нь ингээд иймэрхүү байгаад бадган дээрээ ер нь аян жоох унах юм шүү гэд яг тэгж өөрөө битээ захиасныхаа дараа яг тухайн үед Оросод байсан л та. Тэгээ Оросод байх үед тэр дууг ингээд тэр аяыг сонсоод над юу мэдрэгчсэн бэ гэхээр нэг юм Оросод тэгээ нэг юм хэрэгчлөөгүй байгаа юм шиг мэдрэмж автдаг басна. Тэр нь юу гэсэн утга вэ гэхээр хэрвээ Монголд байхдаа би өөрөө дуугаа хийдэг, ингээд ер нь дуу хөгжим гэдэг зүйл бол миний хувьд амар том хэрэгчлөө. Оросод харин тэгэж өөрийнхөө хүссэн зүйлээ тойрох боломжгүй байсан ингээд арим хэрэгчлөөгүй мэдрэмж тухайн үед авсан. Тэгээ ер нь бол Монгол руугаа хурдан буцмаар байсан яг тийм тухайн үеийн тиймэр мэдрэмжээр ер нь бол дууныхаа эхлэлийг бол хийсэн яг хэрэгчлөө хүслээ би. Энд чи удаан баймааргүй гэд тийм байгаа. Тахилтын хувьд гэх юм бол ер нь олвол нэг юм хөөг амьдралдаа хийж байгаа зүйлээсээ нэг юм боогтмол ч юм уу тэр одоо байгаа газраасаа явмаар нэг тийм юм хэрэгчлөөтэй тийм зүйлийг хүсээд байж тээ. Би яг тийм мэдрэмжэл ер нь тэр туун дээр гарахыг гэх хүссэн. Тэгээд тийм байна да. Мэдхгүй зүйлээ ярьдаггүй би дарахгүй. За за нинэ вандебо окагч тисантах тэгээд төг 18 нэг төг за би яга төг 18-ыг топ нэг тавьсан бэ гэхээр энэ хүн байгаагүй бол нэгдүгээрш би бол артист болох замаа нь бол нэлийн холоох байсан гэж бодож байна. Анх ингээд зүгээр санаа төдий байсан зүйл дэмжиж аяа маань хийж өгөөд дуугийн маань ингээд рекординг хийж өгч надад нэлийн их тусдим хүргсэн. Тэгээд үүнээс гадна төгөөгийн хийсэн битүүдийн урд нь 18 flame чиний дуун дээр гээд таг үг байдаг. Тэгээд тэр таг үгийг би хэлчихсэн. Тэгэд тэр үгийг хэлснээрээ юу гэж яасан бэ гэхээр хүмүүс аа чи ийм чи над тайга хэлдэг байсан юм уу ийм хаалтаа юм чи ер нь дуу хийсэн дээр юм биш үү гэж айгу олон хүмүүсээс тийм санс тэгдэл орж ирсний үндсэн дээрээс би бас дууга хийж эхэлсэн. Тэгээд үүнээс гадна артистийн хувьд гэвэл төвөгийн мэдрэмж болон флоу нь бол хамгийн мундаг гэж би бол хувьтай дүгнэж байна. Ер нь айгүй underrated artist гэж би бодож байна. За хамтрахыг хүсдэг artist байна уу? Хамтрахыг хүсдэг artist гэвэл Монгол ус уу? Гадаад ус уу? Монгол гадаад. Аа би Оросоос Igor Creed-тэй хамтрахыг хүсэж байгаа. Тий. За Монголоос гэвэл дуучин бол тахтай. Би уран бүтээл хийж авахын хамгийн том зорилгоол Grammy. Яа гэхээр ингээд хүн том зорилго тавьчиж тэр зүйлтэйг ингээд дүүцгүй зарай наан буудаг гэж би боддог. Тэгэхээр уран бүтээлч хүн болгоны хувьд бол яг Billboard-д өөрийнхөө дуун ихний 10-т чигсаад мөн Grammy-ийн шагнал авах гэдэг бол айгүй том уран бүтээл хийснийх нь хөдөлмөрийнх нь үр шим дэлхийд тэр хүнийг шагнаж байгаа тийм үйл явдал юм болов уу гэж би өөрөө боддог. Тийм ч учраас энэ яг цаагуура тийм хэмжээний уран бүтээл хийхэд тулд их хөдөлмөр их шин санаа юу гэдэг хэцүүлүүдийг сурах хэрэгтэй гарах хэрэгтэй гэдэг тийм агуулгатайгаар хэлсэн юм байгаа шүү. Тэ ер нь ингэж бод тий. Одоо манай Монгол артистууд эрэгтэй артистууд ер нь олвол ингээд эмэгтэй хүнийг сайхнаар дуулах үед нь байдаг л та тэрийг бол мэдчихэгээ. Харин ингээд айгүй юм ёс бус хиллэг ашиглаад айгүй юм муухайгаар дуулж байгаа нь эргүүлээд тухайн артистыг үнэлж хүндлэх яг тэр хэмжүүр нь эмэгтэй одоо эмэгтэйчүүдийн дунд айгүй доогоор үнэлэгддэг болตก шүү. Тэр ногтууд ч гэсэн тэрийг айгүй мэддэг. Ингээд эмэгтэй хүнийг үн сэнгүүгээр дуулдаг. Тэгээд тиймэрхүү ёс бус хиллэг ашиглагдаж дуулагддаг зүйлүүд бол ер нь бол нэг таашаагдггүй. Гэхдээ энэ зүйлийг бол хипхоп гэдэг нь ойлгож байна. Хипхоп дээр ингээд мэдээж би гоё залуу юм чинь ингээд ийм олон охтод надад байдаг гэтэрэгж дуулж болно. Гэхдээ айгүй ёс бус хиллэг ашиглах нь бол муухай. Агуулгынх нь хувьд бол би өгөөсгэйгүй. Тэгээ энэ зүйл бол ер нь бол миний дотор жоох нэг саашаагддаг юм аа.
Монгол тийм одоо эмгэгтэй артист мартист байх хэцүү тал нь бол гэж байна. Монгол эмгэгтэй артист байх. За юу л яа гэвэл энэ тэнд очиж дуулахад айгүй юм. Нэг юм бит ирж халтах гэсэн нэг юм халтах гадагаа тиймэрхүү байдал бол айгүй жоохон хэцүү байдаг. Нэг юм жоохон хүндрэлтэй байдаг юм аа. Орог хэрэгтэй байсан ч дээр юм шиг батдаг гэж бас. Э миний хувьд гэвэл дуу өгчин бол миний мэдрэмжийг ингэж бусдад хүргдэг яг нэг юм хамгийн том хань гэж хэлж болон дуу өгчин. За үүнтэй адилхан та бүхэнд ч гэсэн ингэдэ өөрхөн дотоод мэдрэмжийг ингэ илэрхийлэх тийм дуу хөгжим, спорт, урлаг өөр юу гэдгийг тэр өөрийнхөө ингээд сурлах хөдөлмөрөөс гадна тийм хобби, тийм зүйлээ өөрөнгө ингээд сайн тэжээж тэр зүйлдээ цаг зав гаргаарай. Тэр зүйл чинь чамайг өөрөө чинь ингээд бүтээдэг юм шүү гэж би хэлмээрэн. Тэгээд мөн сонсогчтой хэлэхэд наваг сонсож миний дуунуудыг ингээд чихтэн сонсдогт баярлаа. Тэгээд та бүхнийхээ итгэлийг алдахгүй улам гоё уран бүтээлүүд хийж та бүхэндээ хүрэх болно гэж хэлээ та. Баярлалаа.